За, байнгын хорооны гишүүдийн энэ өдрийн амгалан гэрээ. Манай байнгын хороодын бас нэг анхаарах ёстой нэг зүйл байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээ энийг бас дараагийн байнгын хорооны хурлаар одоо оруулах. За, энэ 7 хоногийн хугацаанд бас бэлтгэлийг нь хангуулах зайлшгүй шаардлага байна гэж ингэж үзэж байгаа учраас үг хэлж байгаа. Энэ бол нөгөө энэ тэтгэврийн зээлийн нөхцөлийн асуудал байгаа. Энэ тэтгэврийн зээлтэй холбоотой асуудлыг ер нь нэлээн удаан ярьлаа. Тодорхой хэмжээний шийдвэр гаргах байгууллагын одоо шийдвэрээ гаргах тэр хугацааг одоо бас хүлээлээ. Тэгээ энэ хүлээлт бас яг одоо гаргасан шийдвэр нь амьдралд бас төдийлөн нийцэхгүй, асар олон хүнийг бухимдуулсан ийм л одоо шийдвэр байгаа. Тэгээ энэ маань өөрөө бас анх гарахдаа л төрийн байгууллагаас их усүртэй учраас бид бас энийг засах тал дээр ер нь анхаарах ёстой юм байна. Тэгэхээр нийгмийн бодлогын байнгын хороо энэ тэтгэврийн зээлтэй холбоотой асуудал дээр ер нь нэлээн нухацтай хандаж ирэх 7 хоногийн байнгын хорооны хуралдаан дээр хоёр үндсэн асуудлыг ер нь энэ Монгол банкнаас одоо тодруулах, танилцуулах ийм одоо зүйлийг хийх ёстой гэж ингэж үзэж байгаа. Нэгдүгээрт энэ тэтгэврийн зээлтэй холбоотой гаргасан шийдвэр яагаад ийм шийдвэр гаргах болов оо гэдгийг нэгдүгээрт. Хоёрдугаарт ер нь одоо энэ банк санхүүтэй холбоотой олон хууль тогтоомжууд гарч байгаа. Тэр дотроо энэ банкны одоо хүүг тэр дундаа бүр хамгийн эрсдэлгүй гэж үзэж байгаа энэ тэтгэврийн зээлийн хүүг буулгах энэ асуудал дээр ер нь Монгол банк ямар төлөвлөгөөтэй байгаа, юу төлөвлөж байгаа, хэзээнээс ямар үйл ажиллагаа явуулж эхлэх гэж байгаа юм бэ гэдэг хоёр үндсэн сэдвээр би бол бас энэ Монгол банкнаас одоо мэдээлэл авах нь зүйтэй юм аа гэж ингэж бас үзэж байгаа. Тэгээ энэ тэтгэврийн зээлийг ярьж ирсэн цагаас хойш одоо ер нь олон хүн одоо тэгээ хүний амьдрал баян юм. Тэгээ энэ тэтгэврийн зээл гэдэг чинь бол үнэхээр нөгөө нэг дээшээ тэнгэр хол доошоо газар хатуу үед гол асуудлын шийтгэл юм л одоо зээл юм биш үү. Тэгээд олон янзын л хүмүүс одоо өдөр болгон хэдэн арваараа мессеж бичиж байна. Ялангуяа цэргийн тэтгэврийнхэн чинь надаас залуу хүмүүс тэнд тэтгэврт гарцсан. Тэгээд ямар нэгэн бизнес хийхэд их усүр болгоё. Эрсдэлээ бид өөрсдөө одоо хариуцъя. За тэгэл эмнэлэг домлогод үзүүлмээр байна л гэн, одоо нэг жоохон бизнесээ эргэлтийн зээл авчмаар байна л гэн. Тэгээ энийг ингээ заавал 70 30 эсвэл 50 50. Тэгээ гол одоо хясаад байгаа юм нь энэ хугацаа байгаа байхгүй юу? Заавал одоо нэг жил гэх. Тэгээ нэг жилийн хугацаанд авахаар тэр чинь нэг амарчгүй амарчгүй нэг юм аваал ингээл бизнес хийх ч хэцүү байх ч хэцүү юм руу ороод байна л даа. Тэгэхээр энэ рүү ер нь бас нэлээн анхаарлаа хандуулж энэ хоёр асуудлаар бас би нэг ярих нь зүйтэй юм аа. Тэгээ бидний энэ ярьж байгаа сэдэв бол нэг тийм гийгүүлээд байхаар сэдэв биш шүү дээ. Яг гоо 2026 оны Монгол Улсын төсөв дээр бол 6-аас 8%-аар тэтгэвэр олон нэмэгдэнэ. А гэхдээ өнөөдрийн бидний энэ ярьж байгаа сэдэв бол энэ нэг жоохон бололцоогоо өөрсдөндөө ашиглаад амьдралын чанараа дээшлүүлэх, орлогоо нэмэгдүүлэх өөр олон ач холбогдолтой зүйлүүд нь заавал одоо ингээл нэг хаагаал тэг арилжааны банкуд хугацааг нь заана гэдэг нэг.